Огноос цогтөө Монгол хүм ба соёлын ховсгол Монгол уншигчд өд да, зориулсан үг Монголчууд да, 13-р зуунд түүхийн тавцанд гарч ирснээс эхлээд үн төрлөктний түүхэнд да, баларшгүй мөрөөлдөжээ Монголчууд да, дэлхийн агуу түүхтээ үндэстнүүдийн нэг бөгөөд монголчуудын да, бүтээн сэн үйл хэрэг Дэлхийд дахин өндөрөөр үнэлэгдэн хүн төрөлхтний түүхийн нэгэн үеийг тодорхойлж байсан юм а. Түүхийн явцд Монгол угсааны зарим нэг аймаг нь бусдын захиргаанд орж исэн төөгч бий. Тэм цөвм цаг үед их гэсэн монголчууд чин улсын сүүлэр хятадуудын гаргасан улаан малгайтны бослого болон дунд улсын эв хамт навинг явуулсан соёлын их ховьсгал шиг их ядлахтай таарч байсан гэв. Энэ хоёр их ядлаг бол гим зэмгүй монголчуудыг хороож цусны үнээр шингэсэн сэлмэн хайр нэргү эргүүлсэн явдал бөгөөд дэлхийн 2 дахь дайны ууин нацистийн их ядлагтай тэнцүү юм аа. Тиймээс үунийг монголчууд хизээч мартаж болохгүй. Соёлын их ховьсгал бол өвөр монголын монголчуудын хойд хамтын шарах сорьвь юм. Монголчууд энэхүү хэдлэгийг мартаж болохгүй. Мартахч ёсгүй юм аа. Би сүүлийн 22 жил 100 гаруй хүнээс соёлын их хувьсгын үед Монгол оронд болсон явдлын тухай сурмжлал авахын сацуу түүхийн багц материал цуглуулжээ. Энэхүү Монгол хүм ба соёлын хувьсгал гэдэг ном 2009 оны 12 дугаар сард Японд хэвлэгдэх үед би соёлын их хувьсгал энэ тухай дөрөв дэвтэр материалыг нийтэд ил болгосон юм а. Тэдгээр материал бол Дунд улсын засгийн газараас монголчуудын дунд явуулсан их хэдлгийг илчилсэн хамгийн анхны материал. Би эдгээр материалыг үндэслэн соёлын их хөвсгөлийн мөн чанарыг дэлхийд дахин таниулах хэрэгтэй хэмээн үзсэн юм а. Хятад тут уран үг ярьж, сайхан илэмсэглэж, Монгол төвд уйгуруудын эсрэг хамгийн харигс хүнлэг ёсноос гадсан гэмт хэрэг үйлдэж иржээ. Тэр чин хятад тууд өөрсдийнхөө хийсэн гэм төвлдлийн нуун далдлсаар ирсэн бөгөөд тэд хийсэн гэм төвлийнхээ шийтгэлийг одоо хүртэл хүртээгүй байна. Соёлын их хувьсгалын их хэдлгаар олон арван монгол хүний алтан амийг хороосон дунд улсын засгийн газар болон их хэдлгыг биеэрээ өдөртсөн хятад нойд их хэдлгыг явуулсан хятадуудын хيرينч ял шийтгэл хүлээсэнгүй. Энэ бол хүн төрөлхтний түүхэнд их нэгэн гуталмшиг моо. Өнөөдөр бол дэлхийн дахин ардчилал хүний эрхийг дээд ээлж нэгэн улсын доторх жижиг үндэстэнд тохиолдсон Жилаганд, сорнуд, болсун, болсун, хүнлэг ёсноос гажууд үйл ажиллагаанд дэлхийн улс орнууд гарт дүрэн шүүн таслах болсон цаг үе юм. Дээмээс одоогоос 40 жилийн өмнө болсон соёлын хөвсгөл гэдэг хүнлэг ёсноос гадсан их ядлагыг бид зөвхөн төвх болгонд дурсах төдий ус. Эдгээр олон материалыг ашиглан нэгцэн үндэсний нэ байгууллага болон дэлхийн хүний эрхийн нийгэмлэгт хандаж тедгээр хүмүүсийн хүлээх ёстой шийдгэлийг хүлээлгэх хэрэгтэй. Харигслог хэдлэгэн нуун далдлах явдал бол ял дэрийн ял нимж боё хэрэг юм а. Зайлшгүй тэмдэглэх ёстой зүйл бол Монгол үндэстэн эртд эр уудч дунддын эс тэр бүлийн нэг гишүүн байгаггүй юм. Бид дэлхийн 2 дугаар дайны дараа нууцар батлагдсан Ялтын гэрээнээс болж дундд улсын харьяанд орсон юм а. Өнөөдөр монголчууд хуваагдсан амьдарч байгаа боловч монгол гэдэг нэрийн дор алангой улсын таван сум шиг нэгдэн харилцан туслалцхгүй бол бид үүрлө том гүрний боолын хов заяанаас гарч чадахгүй. Бид өөрсдийн хов заяахан өөрчлөхийг бил түүхийн үннээс эхлэх хэрэгтэй. Эцэсдээ тус номыг Японы хэлнээс монгол хэл рүү орчуулсан олохнууд айчин болон Мөнгөд уул нарт чин сэтгэлийн талархал илэрхийлье. Хоёр залуугийн шаргуу хичээл зүтгэлээр тус ном нь Монгол уншигчдийн хүртээл боллоо. Да бүхний сандсан бүхэн ч сэтгэлчлэн бүтэх болトゥваа. Онгнумс цогтоос 2012 оны намр. Хомгийн танилцуулга түүхийн чухал үйл явдал газрын зураг. Гэрэл зураг 1 2 бол Янел бүлгийн гişü нэр Күмбэ болон түүний эхнэр yonching o yo ulaan huugiin du mengesn 1949 on bolon 1975 ond avuulsen gerel zurag in khu hoir gerel zurгий harjuulj üjvel soyoliin ekh huivsglaas hoosh dundud ulsiin mongolchud inimsekhlekhin boljsnii harjuulno soyoliin ekh huivsglaas mongolchudud üldsen sitekhel sanaa ni sharkhan öndörch arliag baina tusnomd garh khumusiin taniltsuulag айбар зохиогчийн эж 1938 онд ордын өөшн хөшөөнд төрсэн нийгэм журмтай нийгэмд итгэж дунддэ иргэн улсын эв хамтх намдыг илсэн тус номд нэгэн малчин бүсгийн хуваар соёлын их хөвисгал гэдэг улс төрийн хөдөлгөөний мөн чанарыг задлан ярьсан зохиогчийн үүл санаанд их нөлөө үзүүлсэн хүн юм а топшин 1925 онд Хянган аймгийн Хорчин Баруунгарын Өвнө төшөөнд төржээ. Японы Токиогийн 1-р дээд зэргийн сургуулиас суралцсны дараа Токио их эг сургуулийн нийгмийн шинжилгээ ухааны салбарт элсэн суралцсан боловч цагийн байдлаас болж сургуулиан орхиж Өвөр Монголд бодсон иржээ. 1957 онд болсон Баруунтны их сэргүүцхөллөгөний үеэр Өвөр Монголын 3 их баруунтны 1 гэгдэж байв. Өвөр Монголын их сургуулийн дид захирлын албан тушаалыг хашиж байжээ. Төгс 1924 онд Жермийн чуулганы орчин зүүн гарийн дунд хөшөөнд төржээ. Манжуурсын улс байгуулах их сургуульд суралцж байгаад цагийн байдлаас болж сургуулиан орхисон байна. Өвөр Монголын ардын хувьсгалт нам болон өвөр Монголын ардын хувьсгалт залуучуудын эвлллийг байгуулсан гол хүмүүсийн нэг бөгөөд Ар өвөр хоёр Монголыг нэгтгэхийн төлөө тэмцэж байжээ. Соёлын гих хувьсгалаас өмнө өвөр Монголын өөртөө засах орны ухуулгах хилцийн дід даргын албыг хашиж байгаад үемийн гаргагчдын бүлэг болох Лю Шун бин Туаны зөвлөх болсон боловч үндэсстнийг хадцуулах үүдлийн нам бүлэг хэмээ нэрлэгдэх болсон өвөр Монголын ардын хувьсгалын одерх гişүн гэж алަމнас төлөөлөгдсжээ. Зүтгэхч 1924 онд Чермийн чуулгын орчин баруун гарийн дунд тошонд төрч Хямган цэргийн найдын сургуулиас Харбины хоорын замын цэргийн имлэгийн сургууль шилжин цорволзож Ардын Чөлөөх армийн 4-р хээрийн цэргийн ангийн 211-р имлэгт хуваарлагдсан ажиллажээ. Дараа нь Улан Хөөхийн тусга имж болсон байна. Хархо Мэнгэсэн 1939 онд Хянган аймгийн Хорчин Баруун гарийн Өмнөд хошуунд төржээ. Өвөр Монголын багшийн дээд сургуульд төгсөөд сургуулидан ажиллаж профессор болжээ. Соёлын хөвсгөлгийн үед багшийн дээд сургуулийн босгочтын бүлгэмд элсжээ. Линсу 1939 онд Жермин чуулганы Хорчин Зүүн Дунд хошуунд төржээ. Өмөр Монголын багшийн дээд сургууль төгсөөд сургуульлан ажиллаж профессор болжээ. Соёлын их хөвмсгэлийн үед багшийн дээд сургуулийн босгочтын бүлгэмд элсжээ. Хүрлбаатар 1948 онд 100 үйд аймгийн хишигтэн хушуунд төржээ. Соёлын их хөвмсгэлийн үед хишигтэн хушууны урамлаг гаргалчтын бүлгэмд элсжээ. Чил энхэ эмэгтэй Мэндусын 130 онд зүүн гар хошууны тайжинг гэрт төржээ. Бээжин дэх Монгол төвтийн сургуулиор дамжин төвийн үндэсний дээд сургуульд магистрийн зэрэг хамгаалжээ. Дунддэ дэрэгэн улсын Евхамт намын Янеэн бүлгийн удирдлах албан тушаалтнуудын нэг сүүлэр нь Юн Бөөфөнтэй гэрлжжээ. Амарлан гуй 1927 онд Ордын өөшний хошуунд төрсөн Дунд улсын Эвхамт намын Янионы үндэсний дээд сургуулийн бор болгосын салбар сургуулийг төгсөж Эхцүү аймгийн хянган хошууны засаг дарга болжээ. 1969 оны 1-р сарын 23-ны өдөр аалагджээ. Зохиогч баяр Амралгын охин Төвгийн нөхөр Алтан бүрглээс яриа авсаа. Огноос 1989 онд Ордолсын өөшмөн хошуунд төрсэн Дондд улсын Эвхамт намын Янианы үндэсний дээд сургуулийн бор болгосны салбар сургуулийг төгсчээ. Өмөр Монголын соёлын газарын дээд дараг. Өмөр Монголын их сургуулийн намын үүрийн дээд дараг зэрэг тушаал хашиж байсан. Монгол хэлний гар бичмэл ном сувдрын арван цуглуулгатай. Сөмчөг орцын үүшэн хушүүн төрсөн. Үүшэн хушууны туг ардын нэгдлийн дээд дараг байхтан гэр бүлийн алэгдчээ. ゾхогчвэр сөмчүүгийн охин чимсүрэн болон сөмчүүгийн дүү байлжайжийн нарын ярэг абсан хасвэлэгт 1933 онд ордын өөшний хошуунд төрсөн баг насанта гэрээс гарч зам болсон боловч сүүлээр нь хар болж эв хамт намд илсчээ өмөр монголын нээти яруу найрагч соёлын их хөвсглийн үед өөшний хошууны туг ардын нэгдэл болсон их ядлагыг нүдэр үдсэн хүний нэг юм Эртин 1935 онд Ордсын Үүшүүн хушуунд төрсэн Дунд улсын Евхамт намын кадр байжээ. Соёлын их хувьсгалын үед Үүшүүн хушууны үшуң туг ардын нэгдэлд олсон их ядлагын нүдтер үлдсэн хүний нэг юм. Улаан баг на 1929 онд Жирми чуулганы Хорчин зүүн гарийн Дунд хушуун төрсэн. Тал нутгийн төвдөг гал номын зохиогч Сөйлийн их хувьсгалын үед Өвөр Монголын ардын хувьсгалт намын ялтайжилгын тухай материалыг худлаар зохиож их ядлагд гал нөмсөн гэдэг ял авжээ. Гэвч дундд улсын Евхамт намын их ядлагыг явуулсан тухайн хүмүүсээс ямар ч ял зам нэхэмжлэггүй. Зохиогч Улан Багны хүү Сүрэс яри авсаа. Өвөр Монголын орчин үеийн түүхэндх хүмүүс Дэмчиг Донроо 1900-аас 1966 Шерен голын эмгийн сүлд баруун хушууны вангийн гэркт төржээ. Өвөр Монголын өөрчлөлт засах хөдөлгөөний үдерт хч болно. Гоминдааны засгийн газарт Өвөр Монголын дээд зэргийн өөрчлөлт засгийг эрэмлцсэн боловч Өвөр Монголд төрөмгийлэн орж ирсэн Хүү Цои зэрэг ятгийн цэргэний гэрхтнүүд саад учруулжээ. Сүүлийн жил нь Японы цэргийн дэмжлэгээр Монгол цэргийн засаг Монгол холбоо цасаг сэргийг байгуулan үндэсний эрхчөлөөний төлөө тэмцжээ Дунд тутлын эмх хэмтэн нам нь өвөр Монголыг эзлэхний дараа 1949 оны сүүлээр бүгд найрамдах Монгол ард улсд учтан очиж хүчин сэргийлэхийг оруулсан боловч зөвлөлт холбоот улсын хойולדанаас болж байрвчлагдan өвөр Монголд буцжээ Соёлын гих ховьсгыг эхлснээ дараахан Хөх хотод нас оржээ Утаан хөүгний намыг эсвэр гүцэж улсаас урвах бүлгийн гишүүд Улаан хөү 1906-аас 1988 хятад нэр нь юмзээ бөгөөд төмдд төржээ. Коминтерний заавраар зөвлөлт холбоот улсад суралцсны дараа яринд очирчээ. Дунд улс байгуулцсны дараа өвөр Монголын өөрчлөлт засх орны засхийн тэргүүлэгч Эвхамт намын Өвөр Монголын өөртөө засах хорооны дарга Өвөр Монголын цэргийн тойргийн генерал бүгүүд Улс төрийн гишүүн Дундд улсын Эвхамт намын Умардорны төвчөний дід дарга Төрийн Евдсийн хорооны дід ерөнхий сайд зэрэг тушаалыг хашжээ. Соёлын гих хувьсгалын үед Улан Хөгийн намыг эсэргүүцж улсаас урух бүлгийн тэрүүн гэж нэрлэгдсэн байна. Билэг Батар 1900 онд 1974 Төмд төрсөн. Компентерний заавраар зөвлөлт холбоот улс болон бүгд нэрмдэх Монгол орд улсад суралцжээ. 1930 онд Монгол хязгаарین засгийн газрын Бээжин дэх хэрэг эрхлэх газарт мэдээлэл цуглуулах ажил хийж байжээ. Соёлын их хوفсгалаас өмнө Өвөр Монголын цагдаагийн газрын дарга байжээ. Куйби Мэргэжлийн зүнцэн голвас 1986. Монгол нэр нь Уртнаст. Монгол нэр нь Уртнаст төвөлд төрсөн. Бээжин дэх Монгол төвтийн сургуультай хөсчээ. Өөр Монголын Өртөн засхороны Ардын хувьсгалын засгийн орчны дээд хөргүүлэг зэрэг тушаалтай байжээ. Соёлын гих хувьсгалын уйд Улаан хөвгийн зүүн гарийн сайд гэж нэрлэгджээ. Заяатай 1951-1968 төмд төрсөн Бээжин дэх Монгол төвтийн сургууль төгсөөд Москвагийн Дорон дахны хөдлөн борчтын Евхамтын сургуульд суралцжээ. Дундд улсаас бүгд нэрмдэх Монгол ард улсад төмилсөн анхны элчин сайд хэрвэр өвөр монголын өөртөө засах орны ардын засгийн ордны дидд хэрэг үүлэх зэрэг тушаалыг ханшиж байжээ. Соёлын гих хувьсгалын үед Улаан Хүүгийн Зүүн Гарын said гэж нэрлэгдэжээ. Күмпе. 1911-1993. Герман аймгийн хорчин баруун хошууны Зүүн Гарын дундд хошуу н төрсөн. Күмпен экнерэ юмчин бол Улаан Хүүгийн дүү бөгөөд Бээжингийн Зүүн Хойтын их сургуульд суралцж байжээ. Зоост аймгийн өдрийн ангийн Сэйлен байснаа Мортицэргийн 3 дугаар дивизийн дарга болжээ. Сүүлийн өвөр Монголын цэргийн тойргийн дид сейлэн бөгөөд зөвлөгчийн дарга болжээ. Чолмон Мэнхэсэнцө харин 2 онд төмдөд төрсөн Бээжин дэх Монгол төвтийн сургууль төгсөөд Яняны үндэсний дээд сургуульд элсэн суралцжээ. Шилингол аймгийн дарга өвөр Монголын намын хорооны ухуулгын хилцийн дид дарга зэрэг тушаалыг хашиж байна. Соёлын гих ховьсгалын уйд улаан хөөгийн барсын жанжин гэж нэрлэгдэж байсан. Чин баг юу? Төмдин оогуул тервэр хөх хотын дарга байсан бог уд. Соёлын гих ховьсгалын уйд улаан хөөгийн барсын жанжин гэж нэрлэгдэж. Юмшийн улаан хөөгийн ач хүү өвөр монголын цагдаагийн газрын дээд дарга байжээ. Соёлын гих ховьсгалын дунд Озан хоогийн Барсийн жанжин гэж нэрлэгдэж. Юнливэн. Улан хөгийн охин. Соёлын их хөвсгэлийн уйд орчин үеийн ший тайхуу гэж нэрлэгдэж. Бөхө. Улан хөгийн аваад ихнэр юнтиний хүү болно. Өвөр Монголын соёлын төвчөрийн дид дараг байжээ. Төүний ихнэр зуул цэцэг бол өвөр Монголын кино үйлдөрийн хорон дараг байсан юм аа. Юн бүрфин 1915-1986 төмөл нутагтай Яняны үндэсний дээд сургууль төгсчээ. Өвөр Монголын тариалангийн зөвлөлийн ирэхлэгч байжээ. Юн Чэнлэ Улан Хөгийн ач хүү 100д аймгийн цэргийн тойргийн дээд зөвлөх байсан. Гүүр Төмөл нутагтай Бээжин дэх Монгол төвдийн сургууль төгсчээ. Өвөр Монголын аж ахуйн газрын дарга Вэсүбөг од дараа гарн нэгдвэл форум тэнд дарга болжээ. Төونی эхнэр Улан Харчних бөгөөд Өвөр Монголын хөнгөн аж ахуйн газрын дарга байжээ. Эртэн тогтох 100 үйд аймгийн хэшигтэн хушууны хүн Манжуурсын хянган дээд сургуулийг төгсөж Өвөр Монголын Монгол хэл бичгийн сургуулийн ерхлэгч байжээ. Монгол улстай нөхөрсг харилцаа тогтоож Нэр үгва Мэргэжлийн үг нэгтгэх Албан гүрийн өвөр монголын төлөөлөгч байв. Тал Төмөд нутагт Хянган аймгийн цэрэгний тойргийн дэд зөвлөх байсан. Жаргал Хөленбүр аймгийн дэд шүүж хичэрхийнлийн чанартай газар шорооны өөрчлөлтийн хөдөлгөөний зогсоох тухай улаан хууд санал дэвшүүлж байсан. Хоёр Өвөр монголын ардын хувьсгалт намын өдөр төлчд Баянда 1894-ос 1980 харчин дунд дуд хошооны хүн Бээжин дэх Монгол төвдийн сургуульд төгсөж үндэсний чөлөөлөлтийн замыг ирэлхэлж өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулсан тус намын анхдагч хариуцлагатан болжээ Сүүлийн говиндантай хамт Тайвэн дочиж тэн дээн нас уурсан боо юм дах 1894-1980 Хорчин зүүн гарын өмнөд хошууны хүн Манжулсын үед хянган ерөнхий мужийн дарга байсан Өвөр Монголын ардын хувьсгалт нам байгуулдаг хурлын Өвөр Монголын сэргийлэн хамгаалах цэрэг зэрэгт оролцож үндэсний эрхчөлөөний төлөө тэмцэж явсан зүүн Монголын өөртөө засаг хоорны тэрэгүлэгч Дунд улс байгуулагдсны дараа ихээхэн зовлон зүдгээр амсжээ Хаафонга Мянгусын цуу наймас Мянгусын цуун даалан он Хорчин зүүн гарын дунд дут хошууны хүн Өвөр Монголын ардын хувьсгалт намын гол удирдлаг мөртөө Монгол үндэсний тусгаар тогтнол болон үндэсний чөлөөлөлтийн төлөө тэмцсэн баатар Манжуурсын Япон цохоо элчин байсан бөгөөд Өвөр Монголын ардын хувьсгалт нам тарсны дараа эргэн алдаж үндсэн насаа хавчгидж өнгөрөөжээ асхан 1908-аас 1948 жилд Жермен чуулганы хорчин зүүн гарийн дундуур хошууны хүн. Өвөр Монголын ардын хувьсгалын намын удирдагч Хаафангагийн садан төдэгүй сайн найз нь байжээ. Бээжин дэх Монгол төвтийн сургууль төгссөний дараа хоёр удаа Японд очиж суралцжээ. Японы Хуурай замын цэргийн их сургуулийг төгссөн дээд боловсролтой цэргийн зүтгэлтэн Ёпон ялгцсны дараа зүүн Монголын өртөн засах засгийн сэргийлэн хамгаалах дараа сэргийлэн хамгаалах цэргин сэлэн байжээ. Цэ. Өвөр Монголын өртөн засах засаг байгуулагдсны дараа өвчнөөр нас оржээ. Цэ. Холлогцсон гихээрэж байдаг. Төмөр вагон 1901-1908 он. Жерми чуулганы харчин хөшөөний хүн. Бээжин дэх Монгол төвдийн сургууль төгссөний дараа Коментерний завраар Москвад суралцжээ. Зүүн Монголын өөртөн засх засгийн аймгийн сайд байсан ба. Залуучуудын дунд нэр хүндтэй нэгэн байжээ. Соёлын их хөвсглийн үеэр харамсалтайгаар алгадсан. Майны өдөр 1899-1947. Жерми чуулганы хорчин зүүн гарын өмнөд хөшөөний хүн. Бейжин дэх хууль засгийн сургуулийг төгссөний дараа Манжуурсын засгийн ордоны Монголын явдлын хилтэс Хянган төвчө гэж нэрлэгдсэн энэ байгууллагын дараг Хянган өмнөд мужын ардын явдлын тэнхмийн дараг Монгол ардын амдирлыг сайжруулах хурлын хэрэг эрхлэх зэрэг үүргү хариуцлагатай байжээ. Ийм хамт намыг эсэргүүцэх байр сууринда бат цухухсноос Өвөр Монголын өртөөн засх хорон байгууллагцны дараахан нууцаар аลกтсан 1905-1991 Жэрэм Жэрэм аймгийн Хорчин цэгийн өмнөд хорооны хүн Өвөр Монголын ардын хувьсгалт нам байгуулагдх хуралдаанд оролцжээ. Москвад суралцсан зөвлөлт холбоот ус болон бүгд найрамдах Монгол ордын холбоот зэрэгтэй цуг Өвөр Монголдөө буцан ирж үндэсний чөлөөлөлтийн төлөө тэмцжээ Дунд Улс Байгууллагдсны дараа ихээр гадуурхагдж төвийн үндэсний явдлын газар гэдэг нэрийн төдий байгуулгад ажиллажээ Бага төмөр вагон Жермийн чуулганы хорчин зүүн гарийн дундд хошууны хүн Хянган өвнөдмөчийн баянтал артын дээд зэргийн дунд сургууль төгсөөд зүүн Монголын цэрэг засгийн сургуульд суралцжээ 1956 онос Өвөр Монголын багшийн дэд сургуулийн дэд даргав бөгөөд шүүжээ болсон боловч үндэсний сургал хүмүүжилд хүүч оруулснаас болж орон нутгийн үндэсний үзлтэн гэж нэрлэгджээ. 3. Дунд дуусын эв хамтын намын кадр. Ли Шурвай фүм 1907-оос 2003 он. Шанши мужийн хед Дундад улсын Эмхант намын Умард орны төвчөний шүүжи Өвөр Монголын тал нутгийг хагалбарлсан Хятадын талыг дэмжиж монголчуудын эсрэг үйл ажиллагаа явуулжээ. 1960 оноос Улан Хүүг гүтгэх зорилгоор Улан Хүүгийн тухай материал цуглуулж Эмхант намын төв хороонд мэдүүлж өгжээ. Улан Хүүг эсэргүүцэх бүлгийн хушууч Хятадын дээрэнгүй үйл эн төлөөлөгч нэг. Жэ Шүүгагун Мэнгөс 116-аас 1993 он Шанши мужийн хятад Дундд улсын эв хамт намын өмөр төвчөний шүүжи нарын газрын шүүжи Шанши мужаас өвөр монголд төрмөгийнлэн орж ирсэн хядтуудын эрх ашиг хамгаалахаар гэж Улан Хөотөсөргөлдөж хядтын дээрэнгүүцлийн төлөөлөгчийн нэг Хуужоохон Хөөбэ мужийн хятад Жанх Жанцуу болон ванжита зэрэг хятадтай нийлэн зөв Монголын өөртөө засах засгийг бодfromRGB ажилдаанд идэвхтэй оролцсон хятад болно. Өвөр Монголын өөртөө засах орны намын хорооны шүүж, ухуулах хилцээний дараг, танжин хотын дарагаар тус тус ажиллажээ. Ляочун 1912-оос 2002 он Жанши мужийн хятад яняны үндэсний дээд сургуулийн үндэсний суудлын төлөө хүмүүж Олон хөдөлгөөний ажиллагааг хянах ажлыг урт хугацаагаар хийжээ. Хятадын дээрэнгүү үзэлтэн бөгөөд дунд улсын цоон тод үндэсний тухай төрийн бодлогыг хэрэгжүүлэх хүний нэг нь байжээ. Вандо 1912-оос 1997. Янь Мужийн хятад. Бээжингийн Цун Хойтын их сургуулийн хэлхэзгаар Улс төрийн салбарт Монгол хэл сурсан. Улаан хуугийн үйл ажиллагаа хянахын хамт үндэсний хагццуулах үзлтнүүдийг залхаан зөэрлөвчээ. Өвөр Монголын намын хорооны дид шүүживэж. Соёлын их хувьсгалын ихэнх үед хэмшмэл үзлийн бүлэгт байжээ. Мон ийдлэн 100 үеийн аймагт нүүж ирсэн хятад зүйл толгой туссад суралцсан өвөр Монголын намын хорооны шүүжийн нэрийг гэтрийн шүүжий. Соёлын их үй хувьсгалын ихэнх үед хэмшмэл үзлийн бүлэгт байжээ. Гоочиммин. Ляаний мочи Манчхуу богот хотын шүүжээ. Өвөр Монголын намын хорооны шүүжээ. Эм хант намын Умар төвчөний завраар Улаан хүү гэсргүү зөв хөдөлгөөн байгуулжээ. Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүдийг хөдөлгөөнийг өдёрцөн хүний нэг нь болноо. Чүү яа нэ шин юу ан хөөбөө мжийн хятад Өвөр Монголын намын хорооны шүүж байсан. Улаан хөх эсрэг үүсэх бүлгийн гишүүн бөгөөд Өвөр Монголын ардын хувьсгалт намын гишүүнийг малтаж арилгах хөдөлгөөнийг удирдан сэн хүний нэг ээ. Гооич хөнөөмжийн хятад хүн. Өвөр Монголын их сургуулийн намын үрийн шүүжи бөгөөд Өвөр Монголын ухуулах хилцсийн дараа баяж. Өвөр Монголд үндэсний хадгацуулах үздлийн бүлэг оршин гэж дунд дуусын Эв хамт намын төв хорооны хамгийн анхны хов зөвсөн хүн болно. Дунд улсын эв хамт намын мэдээ холбооны төрөн Консентед нэгт харилцаатай баяжэ. Төнг хайчин 1900-ийс 1997 анх мужийн хятад өвөр Монголын хувьсгалын зөвлөлийн эрхлэгч бүгөөд өвөр Монголын цэргийн тойргийн сээлэн баяжэ. Соёлын их хувьсгалын дунд өвөр Монгол дуулсан их ядлагыг биеэр нь өдөртсөн хүн болноо. Чаа юу вэ? Тэн хайчингийн дагalt төвгөөд Жирем аймгийн цэрэгин хуваар тойргийн сэлэн байжээ. Соёлын их хувьсгалын үед Жирем аймгт болсон монголчуудын хядах ядлыг удирдсан хүн. Жо Дөрөн Тэн хайчингийн дагalt төвгөөд Шиленгол аймгийн цэрэгин хуваар тойргийн сэлэн байжээ. Соёлын их хувьсгалын үед Шиленгол аймгийн талд нутагт болсон монголчуудын хядах ядлыг удирдсан хүн болно. Ли Дөөжин Сөйthing их ховсгалын дунд өвөр Монголын бүх хэрхийг атгаж байсан Тэн хайчингийн албан гүрийн илтлэгч байжээ. Хятад хүмээр бүрүүлсэн эль зохион байгуулалтын хөдөлгөж Монгол хүний алах хядлагыг өдёрцэн хүний нэгэ. Ли Шоудо өвөр Монголын ховсгалын төвлийн банкны гишүүн. Өвөр Монголын ардын ховсгалт намыг байцаах ажлын дугуйлангийн дараг богод монголчуудыг хядсан хядлагад оролцсон хүний нэгэ чоо үйлсэт дутн харилцаатай байжээ. Гошо хай. 1941-ээс 2003 он. Шандун нутагт хятад өвөр монголын багш наад сургуулийнгадад хилний салбарын эвэлийн үрийн кадр байжээ. 1966 оны 6 дугаар сард өвөр монголын анхны их усэг цэнийг наан гаргаж соёлын их хөвсглийг үрэлжээ. Дээд багшидтэй сургуулийн дөрвнөө улаандар байлдах цуваа ангийг байгуулж, сүүлийн хөх хотын ил ураглах гаргагчдын бүлгийн дээд удирддагч болж, Имхамт намтай эсвргүүцэлджээ. Өвөр Монголын ховсгалын зөвлөлийн гишүүн Имхамт намын хөх хотын шүүж зэрэг тушаалттай байжээ. 1979 онд дөрвөн хүний бүлгийн хамсаатн болж байрвчлагдсан өтөл насаа цовлонтой өнгөрөөжээ. Төвхийн чухал хэрэг явлал. Улаан алгайтны бослог. Хятад таара Дин Дандаогийн урвалгаан гэдэг цагаан лингхан шашны салбар бүгөөд хятад нийгэмд эрт үеэс үргэлжилж ирсэн нууц бүлгэрийн нэг болноо. Энэ бүлэг бол хятад тариачтар бүрэлдсэн бүгөөд ян юечэн болон лиг оочэн зэрэг тэргуулж 1891 онд Чин улсын эсрэг бослог гарахжээ. Дэд дэ өөрсдөө Умрдыг шүүрдэн арилгах Баатар гэж нэрлэгдэж байжээ. Ян юу ч энэ нэр Монгол хүнийг алж ягацрыг нь булаа. Умрдыг шүүрдэн Чингис мохөөд татааруудыг ална гэсэн уриа гаргаж өвөр монголын зүүн өмнөд хэсэг зостын чуулган болон 100 үүд чуулганд төрөмгийлэн орж 90 газар их хэмжээний хядлаг хийжээ. Энэхүү бослогоос болж хэдэн тэмн монголчууд алэгдсэн гэдгэ. Тэрчлэн хэдэн тэммэн монголчууд газар нутгаан алдаж өмөр зүгт нүүдэлжээ. Улаан малгайтны бослохын ихэдлгийн уршгаар хятад тууд хүч эрхиилэлд дургу болсон байна. Өвөр Монголын ардын хувьсгалт нам. 1917 оны Оросын хувьсгалын үйл явдлаар 1921 онд Монголын өндөрлөгдөж хувьсгалт хөдлөлгөөн эхэлжээ. Яг энэ үед Хятадын шүүшүү жанч комментерний дэмжлэгийг олох гэж улсын дотоод айх буурай өмдөстөн тусгаар тогтнох эрх олхно гэсэн төрийн бодлого гаргажээ. Ийм байдлаар өвөр Монголын зүүн хэсгийн харчин нутагт баяндаа нар Бээжингийн Монгол төвтийн сургуульд суралцж байсан өвөр Монголын газар газараас ирсэн хилдэг залуучуудыг цуглуулж комментерний болон бүгд найрамдах Монгол ард улсын дэмжлэг дор 1925 оны 10 дугаар сарын 12-ны өдөр Чуулалт хаалганд Өвөр Монголын Ардын хувьсгалт намын анх туур их хурлыг хийжээ. Энэ хурл дээр Өвөр Монголын зүүн орны шилдэг залуучууд намын төв хорооны гишүүдэр сонгогджээ. Улмаар Өвөр Монголын Ардын хувьсгалт нам намын хөтөлбөртөө эзэрхиг хөрөнгө, төрмгийн үзлийг эсэргүүцэх, феодалыг эсэргүүцэх, хятадын дээрэнгүй үзлийг эсэргүүцэх гэжээ. Япон ч улс Манжуурсыг байгуулсны дараа Тус намын нэг бүлгийн гишүүнд Манжуурсын алба тулах ажиллагаагаа өрнүүлж байна. 1945 оны 8 дугаар сард Япон ялагдсны дараа Тус нам дахин сэргэлтээ тунхаглаж Өвөр Монгол болон бүгд нэрмтх Монгол ордуусыг нэгтгэхээр тэмцсэн боловч дондд улсын эв хамт намын хойлдоноос болж энхүү тэмцэл бүтэлгүйтжээ. 1946 онос хойш үйл ажиллагаахан цогсоосон бай. Зүүн Монголын ардын өөртөө засах засаг. Японы ялагдсны дараа 1946 оны 1 дүгээр сард Хуучин Хянган өвмд музейн гээд сүмд Өвөр Монголын ардын хувьсгалт нам болон Өвөр Монголын эль газрын төлөөлөгчд Монгол хүний өөртөө засах засаг байгуулсан юм а. Буян Мандах тэргуүлэгч Аа фонга нэрийн бичгийн дараа болжээ. Дундад Төргөн улсын доктор Дээ зэргийн өөртөн засхороыг байгуулахыг зөвлөгөө болгож, Дундад Төргөн улсын эрх ашигт зөрчилдөхгүй байдлын дор гадаад улстайч харилцааны гэрээ байгуулсны хებэн зүүн Монголын ардын сэргийлэх хамгаалах зэргийг байгуулжээ. Гэвч 1946 онд хоригдсан дөрөвийн гурвийн хоролдан дээр Дундад улсын эв хамт намын шахалтаас болж Зүүн Монголын ардын өөртөө засх засгийг устгахжээ. Өвөр Монголын морд цэргийн дивиз Японы цэргийн үйлд боловсрод эзэмсэн, Японы сүлэм зүвсэн гайхууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууу Эл дивиз нь эхэндээ Өвөр Монголын ардын хөвсгөлт намын удирдлагдор Зүүн Монголын ардын сэргийлэн хамгаалах цэрэг гэж нэрлэгдэж байв. Морти цэргийн 1-р дивиз 1946 оны 1-р сард Зүүн Монголын ардын өөртөн засах засаг Хянган аймгийн Цагдаагийн ангийн суурин дээр байгуулагдсан байна. Дивизийн захирагчаар Матлт Зөвлөхөр Дугаржав ажиллаж байжээ. Мортицэйгийн 2 дугаар дивиз 1945 оны नम्बर Жрем аймгийн хорчны монголчуудаар байгуулагдсан байна. Дивизийн захирагчаар Үлзээт зөвлөхөөрнө Баян Булга ажиллаж ийжээ. Мортицэйгийн 3 дугаар дивиз 1946 оны 1 дүгээр сард Цустын чуулганы монголчуудаар байгуулагджээ. Дивизийн захирагчаар Өвөр Монголын Ардын хувьсгалт намыг байгуулсан Баяндин хүү Юнхаан төмлөгджээ бай юуны хаан тусгар тогтнохыг зорж байсан учраар дунд улсын эв хамт намын заавраар хорлогджээ. Морт цэргийн 4-р дивизигийг 1945 оны намар 100 үдийн аймгийн монголчуудаар байгуулжээ. Дивизийн захирагч нь Шин Зоригт. Морт цэргийн 5-р дивизигийг Хүлэнбөөр болон Цахрын монголчуудаар бүрдүүлж 1945 онд зэвсгэллээ. Дивизийн захирагчаар Энэрэлт Ер шоу фон зөвлөхөөр ажиллаж байжээ. 1946 оны 4 дугаар сард болсон 43 хоролдоондэр Монгол цэргийг Өвөр Монголын ардын сэргийн хамгаалагч цэрэг хэмээн өөрчилж Уланхүү Сэйлэн болов. Мөн 1948 оны 1 дугаар сарын 1-ний өдөр Өвөр Монголын ардын чөлөөлөх цэрэг хэмээн өөрчилж Японтай холбоотой шилдэг хүмүүсийн эхийнхийг чөлөөлж оронтны хятад цэрэг нэмэгдсэн байна. 1949 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Дундд улсын ардын чөлөөлөх зэрэг хэмээх нэрийг нь өөрчилж таван дивиз болгож хуваасан байна. Бүгд Найрамдах Өвөр Монгол Ард Улсын Түр цагийн засгийн ордон. Зөвлөлт Холбоот Улс болон Бүгд Найрамдах Монгол Ард Улсын холбоот зэрэг өмнө зүг давталж Японы ухурсны дараа 1945 оны 9 дугаар сарын 9-ний өдөр Өвөр Монголын дунд хэсэгт байрлах Шилин гол аймгийн Сүнэт Барон хушуунд засгийн ордон байгуулагджээ. Энэхүү засгийн ордныг Японд суралцсан суралчдаас бүрдсэн, Монгол залуучуудын нам болон Дэмчиг тундру банкын Монгол хязгаарын засгийн гол хүчнүүд байгуулсан байна. Монгол хязгаарын засгийн хуйл цаасны яамны дараа гайсэн бойно долой түр цагийн засгийн ордыг тэргүүлэгч болж ийжээ. Энэхүү засгийн ордны тунгагт Дундад улс бол манай өвөр Монголыг Говын ард их Монголоос хүчээр салгаж өөрийн харьяандаа оруулснаас манай бүх Монгол үндэстнэн хөгжил дорой болжээ гэсэн байдгийг. Дундад улсын эв хамт нам энхүү тур цагийн засгийн ордыг аюултай гэж үзснээс Улаан хүүг ашиглаж энхүү тур цагийн засгийн ордонд шахалт үзүүлж Монгол залуучуудыг эйлсүүлжээ. Хортын ширүүн тэмцлийн эцэс дулаан хүү төр цахийн засгийн ордын тэргүүлэгч болж нэг их удалгүй энхүү төр цахийн засгийн орд нэг Дунд улсын эв хамт намын цэргийн захирагч хэсэн Жамбай гэдэг газарт шилжүүлжээ. Улаан хүү тэр үед Дунд улсын эв хамт нам зөв толгой толстай айлд монголчуудад үндэстэнд холбооны улсыг байгуулж өгнө гэмэн итгэж байжээ. Гэвч Улаан хүү Дунд -до олсин эвхэмт намас монголчуудад газар орны өртөн засах гэдгээс өөр эрэх өгөхгүй гэдгийг мэдээд бүгд найрамдах өвөр монгол ард улсын төр цагийн засгийн ордныг голчилж ярих больж энэ хүү төр цагийн засгийн ордны үйл ажиллагаа хаан зогсоожээ. Соёлын гих хувьсгалын үе өйд... улаан хүүгийн бүгд найрамдах өвөр монгол ард улсын төр цагийн засгийн ордны тэргүүлэгчсэн намтрыг нь ашиглан үндэсний хагцуулах үзлийн хөдөлгөн өргнүүлсэн гэжээ. Яняны үндэсний дээд сургууль Дунд -дэ улсын Евхамт нам Шанши мужийн Яняныг төвөө болгож байсан үед буюу 1941 оны 9 дуусар сарын 18-ны өдөр Цөөн төвд үндэсний кадрыг хүмүүжүүлэх их сургуулийг байгуулсан байна. Энэхүү сургууль бол Яняны хойд зэрэгд байгаа монголчууд болон Яняны суурын газарт аюул болж байсан Ниншагийн хотонгуудыг элдэн тохинох Төрийн бодлого явуулах тогтоох зоригтой байжээ. Цөөн тоод үндэстэнтэй харилцах аргыг эрхэлж, цөөн тоод үндэстний төрийн бодлогыг тогтооход нэн тэргунд дунд улсын эв хамт навийн намд хэрэгцээтэй цөөн тоод үндэстний кадрыг хүмүүжүүлэх хэрэгтэй байжээ. Энэхүү сургуулийн даргаар Шанши мужийн Гоган гэдэг хятад ажиллаж байсан бол дэд даргаар нь Алянам мужийн Вандоо гэдэг хятад ажиллаж байжээ. Улаан хүү энэ үед юмзэ гэдэг нэртэй байж сургал тарьвьчсэж байжээ. Үүнээс тус сургуулийг үндэсний асуудлыг судлах хилцээний дараг байсан Жанши мужийн Лю Чүн гэдэг хятад өдөр дэж байсан байна. Японд дүндлөсөн дайнд дуусхад өгсөн 1945 оны 2 дугаар сард энэ сургууль нь Яненас нүүж орцсийн баруун хэсэгт орших бор болгоснд нүүж өчжээ. Ингээд Яняны үндэсний дээд сургуулийн бор болгосны салбар сургууль гэж нэрлэгдсэн байв. Янян болон бор болгосон цуралтцж байсан монголчуудын олонх нь төмөд буюу орджээ монголчууд юм аа. Харамсалтай нидгэр залуучууд ч соёлын гих хувьсгалын үед улаан хөвгийн намыг эсэргүүцж улсаа сурвах бүлгийн гишүүн гэж хэлмэгдэжээ. Өвөр монголын өөртөө засах холбоот хурлаа Дунд улсын -дун эм хамт намаас Улаан хүүг томьёрж 1945 оны 11 дугаар сарын чуулт хаалганд хуралдсан хурлыг зохион байгууллаа. Энэхүү хурлд оролцсон гажар монголчууд нь өвөр монголын газар газарас сонгогдсон ирсэн монголчууд биш, олонх нь монгол хэдээр өлегтэйч ярьж чадахгүй төмөд хушуунны монголчууд байв. Тэгсэн атлант дундад улсын эв хамт нам Улаан хүү зэрэг эдгээр монголчуудад үл итгэн энэхүү холбоот хурал зэргийн анги байгуулахыг зөвшөөрөөгүй бөгөөд Лю Чүн гэдэг хэддгийг томилж Улаан хүү нарын ажиллагааг хянуулж ийчээ. Эцэст нь дундад улсын эв хамт нам Улаан хүү нарыг ашиглаж хафангаар тэргуул үзсэн зүү монголын ардын өөртөө засах засаг болон энэхүү засгийн дор байсан зүү монголын сэргийлэн хамгаалагч цэргийг гартан оруулж авчий. Өвөр Монголын өөртөө засах холбод хурлын 1947 онд Өвөр Монголын өөртөө засах засаг байгуулагдах болтол өөртөө засах хөдөлгөөний нэг жигүүр болж байжээ. Дөрвөн урвын хурлдаа Дунд улсын эмх хамт нам нь үндэсний иргэчлөлөний э төлөө тэмцэж байсан зөв Монголын ардын өөртөө засах засаг болон Өвөр Монголын ардын хувьсгалт намыг аюулт гэж үзэж байснаас зүүн Монголын ардын өөртөө засах засаг болон Өвөр Монголын ардын хувьсгалт намыг тарах зорилгоор 1946 оны 4-р сарын 3-ны өдөр хурлдсан хурлаа. Хорултан. Энэхүү хурлаанаа дунд улсын эв хамт намын хувьд тун амжилттай явагджээ. Энэхүү хурлаанаа Рэйхэ мужийн төв чөндөө хэмээх газар явагдсан бөгөөд чөндөөгийн хурлаан гэж нэрлэгдэх юм а. Дундд улсын Евхамт намын талаас Улаан хүү юу ч юм нар зөв Монголын ардын өөртөө засах засаглаас боо юм мандах хааханга нар олдчээ. Тус хуралдаан дээр Дундд улсын Евхамт нам нь цэргийн хүчээр дарамт үзүүлж Евхамтын үдлийг дэмждэг олон тооны монгол залуучуудыг Дундд улсын Евхамт намын талд ургуулах зэрийг залхим их хэрэглснэс энэхүү хуралдаан дээр зөв Монголын ардын өөртөө засах засагсыг тарах Өвөр Монголын ардын хувьсгалт намын үйл ажиллагааг нь зогсоох гэсэн шийдвэрийг хүчээр баталсан байна. Барунтнийг эсргүүцэх хөдөлгөөн. Мао Цзэдунгийн өрнүүлсэн сэхэтнүүдийн эсрэг үндс төрийн хөдөлгөөн. 1956 оны 4 дугаар сард Мао Цзэдун Дундад улсад цэцэг бүхний дэлгэрүүлж цэцэн болгоныг уралдуулах гэсэн төрийн бодлогыг гаргажээ. Дээрээс их улсан хайрлах сэтгэлтэй сэхэтнүүд Намц ажхийн дутагдaltaй зүйлсдэр санал санаачилгаан хэлэх тухай дурдсан байна. Эдгээр санал дотор дундд улс бол хоёр зөвлөгөөний дүрм гаргах хэрэгтэй. Дундд улсад нам нь ирэх барж байхаас ард төмнө нь ирэх барж байгаа биш. Мао зэдингийн баярлах хэлэгних, гойниглах, баясхын тогтврууг уучраас хэзээ юу хийх хэсгийг мэдэхгүй гэсэн хિરүн саналч баяж. Яг энэ үед 1956 оны намар Унгарын хэрэг гарч зүүн Европын ард болон нийгэм жоромт нийгмийг эсрэг үсчжээ. Дэмээс Мао зэдингэс 1957 оны 5 дугаар сарын 15-ны өдөр байдал баг багаар хувирчвэн гэж өөрийн санал бодлон засварлах хэрэгтэй зүүнсийг дурдан гаргасан сахиэднуудыг төрслөв баруунтан гэж зааралжээ. Зарим зэгэтнүүд энэ явдал болох لویверчний ов мэхтэй ажил биш үү гэж эсрэг үүцсэнд Мао здүн ов мэх биш уран арга гэж хариулсан байна. Энэхүү баронтны эсрэг үүц хөдөлгөөний үед 120 мянгаруй зэгэтнүүд төрслгүй итгээд хэмнэ нэрлэгдэж хэлмэгдэв. Дөрвийг цэвэрлэх хөдөлгөөнд донтод улсын эм хамт намаа суриалж юу шауцгийн удирдлага доро явгдсан. Улас төр ажихвэ зохион байгуулалт үйл санааг цэвэрлэх улас төрийн хөдөлгөөн 1963 оны 2 дугаар сарын 11-ний өдрөөс 28-ний өдөр хүртэл хоруулсан Эв хамт намын төв хорооны ажлын хурлаанаар ангийн тэмцлийг өргөнөүлхийг уриалж Шанши мужийн Бай ин өнгөд төмөрлөг боловсруулах компани болон Хөөбэй мужийн Таоань, Танжин, Шаочэн зэрэг газруудад дөрвийг цэвэрлэх хөдөлгөөний туршилтыг хийж тэрхүү туршилт хаан бүх улсад дэлгэрүүлжээ. Тэдгээрт туршилтын газар орны нэг болох Хебэ мужийн Тао Яон газар орond болоо Юу Шорсегийн эхнэр Ван Гомэ удирдахвь байжээ. Ван Гомэ Тао Яонд байх тань цэвэр бус хүмүүсийг тамлах, буу тулган айлгах зэрэг аргаар хөдөлгөөнийг өрнүүлж байсан байна. Гэвч Маудит энэд ялагдж Хөненмөжийн Кайфэн хотод насорсон Лю Шаоциг хүмүүс өрөвддөг боловч харигс хэрцхийн улс төрийн хөдөлгөөнийг идэвхтэйгээр өрнүүлсэн нь Лю Шаоцийн Маудитангаас дутахгүй. Хохотын 3 дахь удааар Сэйлүн фүү 1966 оны 10 дугаар сарын 29-ны өдөр байгуулгдсан. Өвөр Монголын Өөртөө Засгийн Хурлын хамгийн том улан хамгаалах цэргийн эсвргүүцэл гаргагчдын бүлгэн болох Хөх хотын их сургууль болон Дунд зэргийн тусгай мэдээллийн сургуулийн улан хамгаалах цэргийн ховьсголт эсвргүүцэл гаргагчдын 3 дуусар Сэлэмхүүгийн төвчлсэн нэр болно. Энэхүү бүлэг нь байгуулгатаасан өмнө Хөх хотын улан хамгаалах цэргийн 1-р Сэлэмхүү болон Имхамт намын дээд хэсгийн кадрын хөөгтүүдээр бүрдэжжээ. Маазов тетингийн үдөө санааны улан хамгаалах цэргийн 2 дугаар Сэленфу зэрэг эсргүүцэл гаргагчдын бүлэг мөн хохотд аль хэдийн байгуулгдсан байжээ. Гэвч хохотын 3 дугаар Сэленфу бол Бэйчэнд байгуулгдсан нийслэлийн 3 дугаар Сэленфуутыг адилхан улс төрийн бодлого баримтчилж байлаа. Энэхүү хохотын 3 дугаар Сэленфу бол Багшийн дээд сургуулийн дорны улаан нар байлдах цуваа анги болон 915 Ойн шуухийн сургуулийн улаан төг, ажихын сургуулийн дорны нэг улаан нар холбоосон их зэрэг, эмнэлгийн дээд сургуулийн дорны улаан нар эсвргүүцэл гаргах анги, мал ажихын дээд сургуулийн мауд хэдингийн үзал санааны улаан хамгаалах анги, шүү дааны сургуулийн мауд хэдингийн үзал санааны улаан хамгаалах зэрэг, уралгийн сургуулийн гал тотд зэргээс бүрлдэс юм. Тэгээд төмөр замын холбогдол бүхий хүмүүсээр бүрэлдсэн эсргүүцэл гаргах бүлэг болох Бухтерегний толгой болон Цэргийн үйлдвэрлэлийн хөшөө шиг компани 818 эсргүүцэл гаргах бинтуун зэрэг идэвхтэйгээр хамтарч соёлын их хувьсгалыг өрнүүлж ижээ. Хөххот нь газар зүйн байрлалын хувьд Бээжинтэй ойрхон байдгаас Хөххотын улан хамгаалах зэрэг болж Дунд улсын бусад газрын улан хамгаалаг зэрэгс давшингуй гэж тодорхойлогддож байсан байна. 1967 оны 2 дугаар сарын 15-ны өдөр Багшийн Төд сургуулийн Хантун гэдэг сурагч хөвшмөл үзлийн бүлгийг дэмжиж байгаа ардын чөлөөлцөх хэрэгт адагдсны дараа Хөх хотын 3 дугаар Сэйленфу бэйжинд хурч Жоу Унля нартай олон удаа хилэлцээ хийх зэрэг Дунд улсын эсрэг үсэл гаргагчдын бүлэгт их нөлөө үзүүлжээ. Гав шохай болон гав гондөө зэрэг хүмүүс энэ бүлгийн удирдах боллоо. Өвөр Монголын өртөө зас хорны хувьсгал энэ зөвлөл. Хувьсгалын зөвлөл гэдэг нь хөргөнгөт ясны замаар замнагч, ирэх баригчдаас ирэхийг булан авч байгуулсан улаан засаг. Энэ бол соёлын их үй хувьсгалын өвийн онцгой нөхцөл дээр бүрүүлсэн онцгой улс төрийн бүрэлт хүн болно. 1967 оны 1 дүгээр сард Шанхайгаас икэлсэн эрхийг булан авах хувьсгал болон Хөхмөрөнд хамагтэргунд байгуулгдсан Улаан засгийн дараа байгуулагдсан бүх улсын чандртай байгуулга юм. Өвөр Монголын өртөн зас хооронд 1967 оны 6 дугаар сарын 18-ны өдөр хувьсгалын зөвлөлийн бэлтгэл зөвлөлийн хурл байгуулагдаж тус оны 11 дугаар сарын 1-нд Улаан хувьсгалын зөвлөл сэн албан ёсоор байгуулагдсан байна. Маозэтун болон дундд улсын эв хамт наваас томилогдсон Тэн Хайчин гэдэг хятад эрхлэгч болж, хувьсгалч кадр Гоо Жиммин болон Монгол мануул Уу Тао урамлаг гаргагчдын бүлгийн Хуутаоч Хуутао юу зэрэг хүмүүс дэд эрхлэгчэжээ. Энэбит хувьсгалын зөвллийн эрх хятад хүний гарт байж, тоотө хэдхэн монгол гишүүнтэй байжээ. Энэ хувьсгалын зөвлөл Цуулиар нь монголчуудыг бүөнөөр нь хомборлон устгах ядлыгийг удирдсан байна. Энэхүү хувьсгалын зөвлөл нь 1967 онд тарсан боловч энэхүү хувьсгалын зөвлөл монгол хүний засгийн газрын гол игнэр нис гаргаж хятад хүнийг гол цөмө болгох арга хэлбэр нь өнөөдөр ч өвөр монголд хэрэглэгдсээр байна. Өөрөөр хэлбэл энэхүү хувьсгалын зөвлөл байгуулагдсанаас эхлээд Ятал хууны Өвөр Монголын Өөртөө Засах Орныг удирдах систем нь бүрэлдсэн байна. 206 дугаар хэрэг. Дундад улсын эмх зам нам Монгол хүнийг их олноор хилэгдүүлэх ин тулд өөрсдөө зохиож, өөрсдөө тоглосон жүжиг буюу улс төрийн хувилдааны нэг. 1963 оны 2 дугаар сарын 6-ны өдөр Өвөр Монголын Өөртөө Засах Орны Улаанцов аймгийн төв Жинин хотын шуурдан төвчөнос Бүх нийрт их Монгол ард улсад элгэх гэсэн нэгэн хөв зэхтлээс болж энэ хэрэг илэрлээ гэдэг юм аа. За хэдлийн хайгийг кирилл үсгээр Улаанбаатар хотын Шаахын үйлдүр гэж бичиж зэхтлийг нь Уйгэрч Монгол үсгээр бичсэн байлаг нэ. Тэрхүү зэхтэл нь 1961 оны 11 дугаар сард Жинин хотод Монголын ардын хувьсгалт намын хурлын явагдаж Энэ отогийн хурл дээр Ар өвөр хоёр Монголыг нэгтгэхийг эрмэлзэг шийдвэр батлагдсан гэсэн агуулгатайгаас гадна нүүн орж ирсэн хэддгийг буруу шалсан агуулгатай гэжээ. Энэхүү захидлийг илрүүлсэн өдрийг тэмдэглэж 206 дугаар хэрэг гэж нэрлэлсэн байна. Энэхүү явдлаас хойш бүх өвөр Монголд их хэмжээний мөрдөн байцаалт явагдаж зүү Монголын 100 гаруй монгол ноёд баривчлагдсан байна. Энэхүү хэрэг хаагдсан боловч соёлын их хүмсгэлийн ууд дунд дуулсын эвхмт намаас энэхүү хэргийг дахин байцаах цаавар гаргаж энэ нь монголчуудыг боомөрнө хомролон устгах ихэдлэгтэй холбогдсон байна. Нэгдмэл намын хэрэг 1964 онос эхэлсэн дөрвийг цэвэрлэх хөдөлгөөний ууд өвөр монголын өртөө засах оронд болсон өргөдстний хаагцуулах үйллтний нам бүлэг зүг чиглэлсэн хөдөлгөөнний нэг Дөрвийг цэвэрлэх хөдөлгөөнөр хэд тууд монголчуудыг харьgis хэрцгийгээр шуун тамлаж авсан худал мэдүүлгээ үндэс болгон өвөр монголд үндс төрийн хагцуулах үзэлтний бүлэглэл болох нэгдмэл нам гэсэн нам байнг хэч орги газар овоо уссан байна. Залуу Сэхэтэн Эрдэнбилег хөвжмийн цохол төмхүүн нар энэ намын удирдаг гэж нэрлэгдэж. Энэ хэрэгс бол хэдэн зуун дээд боловсролттой монгол сэхэтнүүд баримтлагдж зовлон зүдгүүр үндсэн бай өдөртгөл соёлын их хувьсгалын асуумнах өвөр монголын байдал энд хүн төрөлхтний түүхэндж ховорхон тохиолдсон хүмүүнлэг яснаас дэрсэлсэн нэгэн ял тажилга нуугдн талдлах цаар байна энэ бол донд улсын соёлын их хувьсгалын үед монголчуудыг их хэмжээгээр хоморголон хэдсэн их хядлаг юм а Ухангийн өвөр Монголын өртөө засах орн нэг 13 сая орчим хүнтэй байснаас Монгол хүн 1 сая 500 мянга орчим байжээ. Дундад улсын засгийн орчны албыйсны тайлбарлыг үндэслүүл соёлын гих хүмсгэлийн үед өвөр Монголд ойролцоогоор 346 мянган монгол хүн намыг эсвргүүцж улсаас урвах бүлэг үндс төрийн хагцуулах нам гэж нэрлэгдсэн. Ор Монголын Ардын хувьсгалт намын гишүүн гэсэн нэр зүйж түүний дотроос 27900 хүн хэлсээр алагдсан 120 мянган хүн эримдэг болжээ. Мөн 50 мянгаас бүлд 100 мянган хүн алагдсан гэхэн ч вэ. Эдгээр тоо бол Дунд улсын засгийн орчны албан ёсны тайлбар учраас мэдээж хэрэг дарж мэдгэтсэн нь лавтай. Девчээ дундд улсын засгийн орчны сайн санааны үуднээс гарсан энэхүү тоорнос үзсэнч тухайн үеийн монголчуудын нэг өрхөөс тэгшэтгээд баг нэг хүн хэлмэгдсэн байна. Дундд улсад хэрвээ нэг хүн ял хийвэл тэр хүний гэр бүл нь хэлмэгддэг. Тиймээс соёлын их хавсгал бол монголчуудын гэр бүлээс зөвхөн нэг л хүнийг баримтшлагдаад зогссон биш. Харин бүхэл өвөр монголын монгол хүнийг хамарсан улс төрийн хөдлөг юм а өөрэөр хэлбэл соёлын их ховыгсгал бол Монгол үндэстний бөөнөрн хомвроглон устгах их хядлаг юм аа. Их хядлагыг өдёрцэн этгээд бол Дундд улсын Эвхамт нам. Их хядлагыг явуулсан хүм бол Дундд улсын бүхэн амын 94 хувийг эзлэх хятууд уусна. Дундд улсын Эвхамт нам болон хятууд нь Монголчуудын үндэстний эрх чөлөөний төлөө тэмцсэн тэмцлийн түүхийг ял гэж нэрлэн ихядлагыг явуулсан байна. Нэг орчин үеийн Японы түүх болон Монгол хүн Ямар нэгэн орчинхын нөхцөл шалтгаанаар нэг улс боيو нэг үндэстэн. Нийтэрийн Нэ их хүчрхийлэл болон ховёрч тэрхүү хүчрхийлэл нь бусад улс боيو үндэстнийг мөхлийн замд оруулсан тохиолдол байдаг. Тэгэхдээ тэрхүү хүчрхийлэл нь ихэнхдээ их ядлаг хэлбэрээр илэрдэг юм а. Соёлын их хувьсгалын үед дундд улсын эв хамт ном болон ах үндэстэн болох хэд туудас дүү үндэстэн болох монголчуудыг их хэмжээгээр хятан хоруулсан түүх бол нэгэн бодтой жишээ. Тус ном соёлын их хувьсгалын зовлонтой өдр хоногуудыг биеэр нь туулсан монгол хүмүүсийн байр сууриас тэрхүү өдр хоногийг өргөцүүлэн өгөөсөн ном болно. Бид өдр төр төвны ам дээр л да дундуд улсын хүн гэдэг үгийг үргэлж сонสดг. Энэ хүү дундуд улсын хүн гэдэг бол зөвхөн хятад хүний хэлж байгаа юм. Дундуд улсын эв хамт нам нь үргэлж Монгол үндэстэн бол агуу их дундуд үндэстний нэгэн гишүүн гэдэг. Тэдний энэхүү байр сууриас үүсвэл өвөр монголын монголчуудад дундуд улсын хүн болох магдав гэвч яаж бодсон ч монгол хүн бол хятад хүний соёл Угсан өөр үндэстэн учраас тус номын гол дүр бол өвөр монголын монголчууд болон донтод улсын хүн боיו хяттууд болноо. Эсвэл киепончууд донтод улсад монгол хүн амьдарч бог мэддэггүй. Тэдэнд монгол гэвэл суумо бөхөд нэр гарч байгаа, даваг дор жаврга болон болон гава жаргал аврагын төрсэн нутг болох монгол улсыг л боддог баталтай. Өнөөдрийг хэлэхэд дундд утсад өвөр монголын өөртөө засах орн гэдэг Японы улсын нутаг дэвсгэрээс баг гурав дахин өргөн уудам нутаг дэвсгэр дээрч монголчууд ажид хөрөнгө амьд гэмээ. Төвчлэн дод Монгол хүний олон зууны турш амьдарч ирсэн нутаг дэвсгэрийн нэг хэсэг нь хятад хүнд эзлэгдэн дундд улсын нутаг дэвсгэрт хуваагдсан оронсоос болж өнөөдрийн өвөр монголын өөртөө засах орн байгуулагсэв. Уг нь боло энэ хөө өвөр монголын өөртөө засах орн гэдэг газар нутаг болон тэнд оршин суудаг монголчууд нь бүгдээрээ Монгол улсын нэг хэсэг нь байх ёстой байсан юм аа. ДЭВ-с тус номд юуны өмнө Монгол хүний нутаг төвсхөрн яагаад Дунд улсын нутаг болон ховорч Монгол хүний нэг хэсэг нь яагаад Дунд улсын харьяат Монгол үндэстэн болсон тухай тайлбарлая.